My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 20 Баянбаатарын мөнх туяа. Би ер нь бол доторх мэдрэмжүүдээ өөрт ингээд мэдрэгддэг мэдрэмжүүд айлгах хүмүүс ямар ч байдлаар илэрхийлэхийг хүсдэг. Дуугаар юм уу аль эсвэл би Facebook өөрийнхөө орчинд мэдрэмж гэсэн гарчигтайгаар өөрийнхөө мэдрэмжүүдийг шүлэг болгож тэрлээд бас бусдад хүргэдэг. Одоо нөгөө жүжигчний анги тий. Тэгэхээр нөгөө ингээд дуулалтандаа ч гэсэн гоё жүжиглэлт оруулаад ингээд гоё чимглээд гоё юм. Тийм одоо асар хөдөлтөй тоглож байна тий. Тэр чинь болж байна, дуундаа нийцэж байна. Хүчтэй хоолойтой юм байна. Гоё дуу сонгоод илүү их чадвар харуулаараа хоолооны дуулалтын чадвар. Ер нь мэдэрч чадсан гэж одоо би ингээд дараа нь ингээд харамсаж суухыг ер нь аль хүсдгүүлдэй амьдрал дээр ямар нэгэн хийсэн сонголтондоо дараа нь яна би ингэждэг байж тэгж харамсаж амьдрахыг хүсдэггүй. Угасаал хүнийг амьдрахаас хойш хүссэн бүх юмаа тултл хийгээл өхүүл дэрэм шиг санагддаг. Ингээд болж угасаал өх юм чинь гэсэн. Тийм болохоор тэгээд яалт шиг нэгдүгээр шатандаа ээждээ ингээд зориулж дуулахыг хүссэн. Яг тэрэндээ ч хүрсэн. Тэгээ би чи бол гоё амжилттай үзүүлбэр үзүүллээ гэж бодож байна. Чамд баяр хүргэе. Тайзан дээр бол бас амжилт чадж байна. Өөрөө характер бол гаргаж юм. Хүчтэй хоолойтой юм байна. Бидрийг бол гоё дөргиж чадлаа. Надад үнэхээр энэ таалагдлаа. Энд дээр чи би одоо чамаг маш их хүндлээ. А төгсгөлийн хийс хоёр дээр супер байлаа. Би одоо хүмүүсийг хүлээлгээд явах уу? Чөлөөд нислэх. Чөлөөд нислэх. Мэн бүртэл таннамда иргэлцээ тоньяд байна. Би сая нэг хүний театр харцлаа. Тэр дотор бүх одоо дуу шүм авиа тэр тайг ойг төсөөл бүх юм үзүүлж чадсан. Чиний маш одоо яг тийм онцгой содон юм ертөнцийг чил зүтгэлийг харж байна. Чиний зоригтой хүчтэй одоо тэр илэрхийллийг бол харлаа. Ер нь бол яг их хурц характертай юм байдал чинь бол ер нь зэрэгтэл бидрийг ингээд дөргиж чаддаг. Тэгээ дуулалтын сонсоод чиний нөгөө хийж байгаа бүх тэр авиа дуу аядан иршиг аялгуу тэгээ тэр гаргаж байгаа эмоц гээд энд бүх юм чи гээд нэг юм сонирхолтой байла. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 20 Баянбаатарын мөнх туяа.